Хэнти аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Нутаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97. Орон дөрөв үзэгчтэй Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр үзэгчтэй түргэд бэлэн болсон байна. Агарлаа хандуулна. Ингээд бүхэндээ мэдээлэл танилцуулъя. Эхний мэдээ. Хэнти аймгийн төв Жингис хотод 10 км хатуу хүчтэй замын ажил эхэллээ. Уг ажлыг Улаанбаатар хотын текст плант компани улсын төсвийн хөрөнгө оруулалтаар гүйцэтгэж байгаа юм а. Уг зам дагуу гэрэлтүүлэг, ногоон байгууламж, автобусны буудал, зарим газараар ундаг дугуйн зам баригдах юм а. Урдчилсан байдлаар энэ он гэхэд хүлээлэг нөгөхөөр ажиллаж байна. Хэнти аймагт хийгдэж байгаа томоохон ажлын нэг бол хотын төв дотор тавигдж байгаа хатуу хүчилттэй 10 км замын ажил юм а. Улсын төсөвдөр 10 тэрбум төгрөгийг тавиулж инхүү замын ажил эхэлсэн байна. Хэрлэн сумын 1-р баг хангамжинд 900 м, 4-р баг хорхин замд 632 м, 5-р баг сарыг хороололд 1 км, 3-р баг шинэ Өндөрхаан хороололд 1 км, 2-р баг баазад 1 км, орон сууцны хороолууд болох А17, 18, 19, 33, 26, 25-р байр, С78, 79, 80-р байрны автозам зогсоол гээд нийт 10 цогц замыг инхүү хийж байна. Эдгээр замуудын хувьд гэрэлтүүлэг, ногоон байгууламж, явган хүний зам, зарим хэсэгтээ дугуйн зам, шинэ автобусны буудлууд байгуулагдах юм а. Ер нь бол 2016 оны улсын хурлын болон орон нутгийн хурлын сонгуульд Монгол Ардын нам оролцохдоо бас энэ хэрлэн сумын гэр хороолол орон сууцны гадуур за гэр хорооллын хороол дундуур гээд олон газруудад автозам барина, гэрэлтүүлэг тавина, явган зам тавина гэдэг ингээд мөрийн хөтөлбөртөө дэвшүүлсэн. За өмнөх ч бас ард түмэд иргэд дэмжсэн байдаг. Тэгэхээр энэ ард иргэдэд амлсан амлалтаа биелүүлэх ёстой. Тэр ажлын хүрээнд бол 2019 оны улсын төсвийн хөрөнгө оруулалтын дээр 10 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт бас тавигдсан. За энэ 10 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар ямар ажлууд ингээ хийгдэх вэ гэхээр за нэгдүгээрт бол 1-р багийн хангамжийн чиглэлийн автозам тавигдана. 4-р багийн хорхын зүүн талын автозам, за 5-р багийн саргийн зүүн баруун гэсэн ийм хоёр чиглэлээр ийм автозам тавигдана. Энэ бол яг сонгуулийн мөрийн хөтөлбөрт амлсан ийм замууд байна. За мөн дээрэс нь орон сууцны хоёр хорооллын дотноодлыг бид нар бас тогтчулна гэж ингэж амласан. Автозамын сүлжээтэй, гэрэлтүүлэгтэй, зогсоолтой болгосон. Энэ нэг нь бол 4-р багийн А17, 18, 19, А33, А26, А25 байрны орчмыг бид нар мөжингийн гудамжтай холбосон автозам, за орон сууцны доторх зогсоол, автозамын сүлжээ гэсэн ийм чиглэлээр ажлууд хийгдэх байгаа. Мөн боловсролын гудамж буюу энэ захиргааны орчим хүч төвөөх сүлжээний баруун талын уулзуураас 10 жилийн урдуур гараад хэрлэн сумын хаан багны хэрлэн сумын тооцооны төвийн зүгээр гараад дунд захын зүгээр тэмүүжийн гудамжтай холбогдож байгаа ийм автозамын сүлжээ бас ингэж нэмэгдэж орж ирж байгаа. Дээрээс нь мөн 2-р багийн 2 гудамжнаас хойшоо явсан чиглэлээр бас 100 метрийн зам ингэж тавигдахаар. За аймгийн төв дотор давхар дэлгүүрийн орчин буюу S29, S80, S79, 78 энэ орчмын байруудын гадуур мөн нутгийн дэлгүүрийн урдуур их хэмжлэнгийн зорлогдсон тендерт бол Улаанбаатар хотын текст плант гэдэг компани шалгараад гүйцэтгэлийн ажлыг явагдаж байна да. Тэгээд ангаараа туслан гүйцэтгэгчээр бас хоёр компани цуг ажиллаж байна. За ер нь бол энэ ажил бол нийт 10 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж байгаа. Зөвхөн энэ жил бол 4 тэрбум тавигдсан байгаа. Эх оны төсөвдөр 6 тэрбум тавигдана. Гэхдээ бол бид нар энэ компанийг сонгон шалгаруулахдаа бол бүх замыг энэ жилд нь хийж дуусгаа гэдэг ийм чиглэлсэн өөрсдөө ч гэсэн хийж дуусгана гэсэн ийм амлалт өгөөд энэ ажлууд хийгдэж явж байгаа. Уг замыг хийхээр Улаанбаатар хотын компани болох текст плант компани шалгарсан ба туршлагын хувьд хот хөдөө, Цуслангийн зам, Налайхан шин зам гээд олон газар ажил гүйцэтгэж байсан туршлагатай компани юм а. Замын хийцийн хувьд цементээр бэхжүүлсэн суур асфальт, өнгө асфальт зэрэг чанар сайтай, зузаан, эдлэгээ сайтай зам болох юм байна. 6 сарын 26-наас эхэлж ажиллаа эхэлсэн. Шүүхэн шийдвэр гүйцэтгэлийн зүүн талаар энэ 0,632 м зам байгаа. Хангамж дээр 0,970 км зам байгаа. Хойно сариг дулааны хороолол дээр км 60 м
зам шинэ Өндөрхаан хороол чиглэлийн километр 383 баазын дэлгүүр өөд өгсөн километр 850. Тэгээ энэ төв дотор километр 283. Тэгээ энэ орон сууцны хороол дотор ингээд 4 хэсэг ингээд нийт 10 багц замын ажил маань хийгдээ явагдаж байна. Хүндрэл бэрхшээлтэй зүйлүүд юу вэ? Орон нутгийн иргэдийн зарим нэгэн айлын хашааг татгшин татах нүүлгэн шилжүүлэх гэдэг ажлуудаас зарим нэгэн хороололт явагдаад тах шиг байна. Тэ. Энэ дээр бол ард иргэд маань ер нь дийлэнх нь бол дэмжиж ажиллаж байгаа бид эдэг. Ганц нэг айл бол жоохон хашаа машгаа татах барих юм дээр дургуцаад хойр хандаад одоо хүртэл нэг айл жишээ татаагүй байж л бидний ажил хашаагийн тойроод явцсан байдалтай. Ингээд ийм ажлууд явагдаж байна л да. Одоогийн нөхцөл байдлаар нэг зам маань хэр төлөвлөгөөнийхээ дагуу явагдаж байна. За хичнээн орон нутгаас иргэдийг бас ажлын байраар хангаж байгаа. Орон нутгаас бол манайх орон нутгийн машин механицтай одоо жишээ нь том сонсомолтой хүмүүсийг авч ажиллуулж байна. Туслах ажилчдаас ажилчдыг бол орон нутгаас авч ажиллуулж байна. Хашлага явган зам дээр орон нутгаас баригадууд авч ажиллуулж байна. Орон нутгийн замын компанийг туслан гүйцэтгэгчээр аваад ажиллуулж байна. Тийм л байдалтай байна да. Замын бүтэц чанарын үед ер нь ямар техник технологиг ашиглан хийж байгаа хэр бат бөхт зам болох бол зам маань болохоор далангийн үе байгаа суурийн доод үе гэдэг 30 см, цементээр өвчүүлсэн суур гэдэг 20 см. Тэгээд суур асфальт маань 4 см, өнгө асфальт маань 3 см. Тэгээд зорчих хэсэг маань ногоон байгууламж, явган үний зам, хөвөө, замын гэрэлтүүлэх гэсэн бүтцтэй. Зарим төвийн замууд дээр дугуйн зам орж ирсэн байна. Зарим хэсгээр ийм бүтцтэй. Тэгээд манайх гэрээгээр бол 2020 оны 7 сарын 1-нд хүлээлгэж өгөх гэрээтэй. Бидэд байгалийн гамшиг элдв юм гайг бол энэ жилдээ 11 сарын 1-нд хүлээлгэж өгөхөөр тэгэл шахуу ажиллаж байна да. Энэхүү замын ажил нийтдээ 10 тэрбум төгрөгийн төсөвтэй бөгөөд 2019 оны төсөвт 4 тэрбум төгрөг суугдсан байна. Хинтээ аймгийн удирдлагын зүгээс 2019 онд багтаан ашиглалтанд өгөхөөр гэрээ байгуулсан байна. Өөрөөр хэлбэл тус компани нь үлдсэн 6 тэрбум төгрөгийг өөрийн хөрөнгөөр хийж хүлээлгэн өгөхөөр болсон байна. Төлөвлөгдсөн гэрээний дагуу бол 2020 оны 7 дугаар сарын 1-нд заасан боловч гүйцэтгэгч компани хугацаанаас өмнө өгөхөөр инхүү ажиллаж байна. Дажрам дуулах гэдэг туслан гүйцэтгэгч компаниудын хувьд Хинтээ аймгийн буюу орон нутгийн компани ажиллаж байгаа ба нийт 50 гаруй техник хэрэгсэл 70 гаруй ажилтан ажиллаж байна. Дараагийн мэдээ. Баяр наадмын өдрүүдээр Хинтээ аймагт зам тээврийн томоохон ослууд гарч 3 хүний амнаас ирсэн хэрэг гарсан. Мөн тэрэгэн зэртэй иргэнийг дайрч цухтаасан хэрэг, мотоциклтэй 2 иргэн мөргөлдсөн хэрэгүүд мөн тус гарсан юм а. Орон дулааны цаг тэр дундаа баяр наадмын өдрүүдээр хот хөдөө орон нутг руу шилжих хөдөлгөөн арьс ихсдэг. Мөн согтууруулах хундаа хэрэгэлсэн үедээ жолоо барих, шөнө орон цагаар гэрлээ шилжүүлэхгүй хөдөлгөөнд оролцох, хурд хэтрүүлэх зэрэг хувь хүний буруутай үйлдэлүүдээс үүдэлтэй ослууд гарсаар байна. Хинтээ аймгийн Чингис хотын тухайд зүүн аймагуудын төв магистрал зам дамжин өнгөрдөг бөгөөд автомашины хөдөлгөөн өдрөөс өдөрт нэмэгдсээр тэр хэрээрээ автобус энэ бүс нутагт ихээр гарч байна. Баяр наадмын өдрүүдэд Хинтээ аймгийн мөрөн сумаас Чингис хот орж явсан Пүрүс маркийн машин хурд хэтрүүлэн явснаас үүдэж замын хагарахад орж улмаараа замын хажуу руу онхолдож 5, 10, 21 настай 3 иргэн газар дээр нас барсан сэтгэл сэрдхийлгэн мосол гарсан юм а. Урдчилсан байдлаар шалгахад зам хагаралтай учраас хурд хэтрүүлэн явж замын эвдэрлийг тооцоолгүй далангаас шидэгдсэн байна. 7 сарын 9-өөс 7 сарын 15-ны хүртэлх хугацаанд Хинтээ аймгийн нутаг дэвсгэр дээр нийт 3 гэмтэргийн шинжтэй гомд мэдээлэл ос тэрэг бүртгэгдсэн байгаа. За үүнээс хамгийн ностой гэх юм бол мөрөн сумаас Чингис хаалга, Чингис хот руу орж явсан тээврийн хэрэгсэл замдаа зам тээврийн осолд холбогдож нэг том 2 хүүхэд ирсэн ноцтой харамсалтай осол гарсан байгаа. За уг осол маань бол нэгдүгээр замын хагархаа, хоёрдугаар жолооч хурд хэтрүүлснээс болсон гэсэн эхний читний таамаглал гарч ирсэн байна. За дээрэс нь баяр наадам амралтын өдрүүдээр иргэд маань согтууруулах хундаа зүйл хэрэгэлсэн үедээ мотоцикл жолоодож яваад осолдсон 2 осол бүртгэгдсэн байна. Мөн 7 дугаар сарын 11-ний шөнө тэг 3 цагийн үед Улаанбаатар хот явах зам дагуу байрлах цайны газрын орчим тэрэгэн зэртэй иргэнийг мөргөн тусламж үзүүлэлгүй хэргийн газрыг орхин зүхтаасан хэрэг гарсан байна.
Тус сэжигтний Хэнтэн аймгийн цагдаагийн газар 4 хоног ирэн сурвалжиж Улаанбаатар хотоос олсон байна. Түүний хэлж буйгаараа гэрлийн гэлбаанд орж зам хөндлөн гарч байсан иргэнийг хараагүй бөгөөд сандарсандаа зугтаасан гэсэн анхны мэдүүлэг өгчээ. Зам тээврийн осолд өртсөн иргэний хувьд хөгжлийн бэрхшээлтэй шөнийн 3 цагт цайны газар очиж хоол идэхээр зам хөндлөн гарч байсан ба түүний нэг хөл нь хугарсан байна. Би Хэнтэн аймгийн Улаанбаатар хот руу очих зам дээр 2019 оны 7 сарын 11-ний шөнө гэрлийн гэлбаанд орсны улмаас болж тэрэгцэртэй зам хөндлөн гарч ирсэн хүнийг мөргөж гэмтэл учруулсан. Тэгээд тэндээсээ зүхтаагаад айснаасаа болоод өөрөө зүхтаагаад тэгсэн боловч энэ цагдаагийн албан хаагч нар бол араас олж бид илрүүлсэн. Тэгээд жолооч нартай хандаж хэлэхэд тухайн асуудал гаргасан бол тухайн газраас зүхтаах үйлдэлийг битгий хийгээрэй. Мөн яарад жоохон гэсэн яарсан аюулгүй байдлаа хангаагүй өөрийн болгоомжгүй байдлаас гаргасан үйлдэлээсээ зүхтах хэрэггүй байх шүү гэж жолоочтой хандаж хэлье. Тэгээд гаргасан алдаандаа бас гэмшиж гэм буруугаар хүлээж байна. Жолооч нартай хандж хэлэхэд битгий яараарай гэж хэлье. Аваг тээврийн хэрэгслийн жолооч гэрлийн гэлбаанд ороод харагдахгүй зам хөндлөн гарч ирсэн тэрэгтэй өнийг дайраад тэгээд сандарсандаа цухтаасан гэж ихний байдлаар мэдүүлэхдээ тэгж өгсөн байгаа. Ариг согтур хундааны зүйл бол хэрэглээгүй гэж өөрөө хэлж байгаа боловч одоогоор бол мөрдөн байцаа шалгалтын ажиллагаа явагдаж байна. Баярын өдрүүдэд согтуурлах хундаа хэрэгсэн үедээ мотоцикл жолооцноос үүдэн 2 зам тээврийн осол бүртгэгдэжээ. Аялал зугаалгын улирал эхэлсэнтэй холбогдуулан туйс замд хурдаан тохируулах, гэрлэн шилжүүлэх, замын эвдрэл гэмтлийг тооцсон явах гэдэг жолооч нарын хувьд анхаарал болгоомжтой явах зайлшгүй шаардлагатай байна. Мэдээллийн хөтөлбөр үйлчлэн танд хүрч байна. Дараагийн мэдээ. Хэнтэн аймгийн цагдаагийн газрын албан хаагчдад хугацааны цол болон төрийн орон нутгийн одон медаль салбарын шагналуудыг цагдаагийн газрын түүхт 98 жилийн ог тохиолдуулан шагнаж урамшууллаа. Энэ талаарх мэдээллийг хүлээн авч үзнэ. Цагдаагийн цол олгох шагнал гардуулах үйл ажиллагаа жилдээ маш цөөхөн тохиодог бөгөөд цагдаагийн газрын ой болон томоохон баяраар тэд шагнал хүртэж цолоо нэмдэг уламжилтай. Тиймдээ ч цагдаагийн цол бол хатуу дэгж аягтай, тогтсон дүрм журамтай, хүндэтгэлтэй гардуулах ёстой байдаг байна. Монгол улсад цагдаагийн байгууллагын түүхт 98 жилийн ойг тохиолдуулан гэмт хэрэгтээ тэмцээх нийтийн хэвжрүм хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах ажилд идэх зүтгэл өр бүтээл гарган ажилласан албан хаагчдын хөдөлмөрийг үнэлж цол шагнал гардуулах үйл ажиллагаа боллоо. Цагдаагийн ерхий газрын даргын тушаалаар цагдаагийн хурандаа цолоор Хэнтэн аймгийн цагдаагийн газрын дарга дэд хурандаа бат сайхан шагнагдлаа. Миний цагдаагийн байгууллагт 28 дахь жилдээ ажиллаж байна. Хэнтэн аймгийн цагдаагийн газрын дарга дамжуулаад 2 сар болж байна. Аймгийн цагдаагийн газар бол боловсон хүчний хувьд материалыг нэлээд бэхжсэн, нэлээд чадварлаг хамтлан бүрдсэн байна. Нутаг орондоо ажиллаж байгаадаа бол баяртай байна. Унаа Бадгар гэж энэ цагдаагийн газарт насаараа ажилласан мөрдөн байц цагдаагийн уушралтай хүн байна. Би энэ удам дамжиж энэ цагдаагийн байгууллагт ажиллаж байгаа юм. Албаагч байна. Бид бол цаашдаа бол энэ мал хулгайлах гэмтэрэг автоваар зам тээврийн ослоос орсон сэргийлэх энэ талаар бол нэлээд ажиллаар хэмжээнд хийж хэрэгжүүлэхээр ингээд төлөвлөж байна. Цагдаагийн ерхий газрын дээд шагналуудын нэг болох цагдаагийн гавьяа тэмдгээр гэр бүлийн хүчирхээлэл гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх тасгийн ахлах мэргэжилтэн цагдаагийн ахмад оюун туяаг шагнасан байна. Тэрээр 2004 оноос хойш цагдаагийн газарт бичиг хэргийн ажилтнаар ажиллаж ажлын гараагаа эхэлсэн бөгөөд өдгөө гэр бүлийн хамтаар цагдаагийн байгууллагад 15 дахь жилдээ ажиллаж байна. Би бол цагдаагийн байгууллагт 2004 оноос хойш ажиллаад одоо 15 дахь жилдээ ажиллаж байна. Анх бол бичиг хэргийн эрхлэгчээр ажиллаж байсан бол одоо гэр бүлийн хүчирхийлэл хүүхдийн гэмтрээс зорьсон сэргийлэх ахлах мэргэжилтнээр үүрэг гүйцэтгэж байгаа. Миний хувьд гэр бүлээрээ цагдаагийн албанд төр ард түмнийхээ амгалан тайван байдлын төлөө ажиллаж хамтарч ажиллагаараа бахархдаг. Энэ бол тэр болон хүмүүс дээр нь тохиогоод байхгүй хувь тавилан гэж боддог. Тэгээд өнөөдөр энэ гавьяа сэтгэлийг үнэлээд цагдаагийн ерхий газрын гавьяа тэмдгээр болон энэ бол ер нь бол цагдаагийн байгууллагын хувьд дээрээс 2 дахь тэм том шагнал байгаа. Энэ шагналаар шагнагдсанд туйлын баяртай байна. Энэ бол ер нь хамт олон маань надад итгэл хүлээлгэж өгсөн юм шагнал гэж бодож байна. Эмэгтэй хүн цагдаагийн газар ажиллахын сайхан тал нь юу вэ? Эмэгтэй хүн сайхан цагдаагийн байгууллагад ажиллах
сайхан тал нь бол тэр олон эмэгтэй хүн битгээл эрэгтэй хүн тохиогод байх энэ албан тушаал ажил хэрэг биш. Тийм учраас эрэгтэй хүний хүмүүстэй энэ зэрэгцээд мөр зэрэгцээд ажил одоо мөрдөс зүгээд мөрдсөрөө гоёд ингээ ажиллаж амьдарч байгаадаа би өөрөөрөө бас бахархдаг юм аа. Мөн 2018 оны 7 дугаар сард Хэнтэн аймгийн Дадал суманд буудуулсан иргэний амийг аварсан ахлах дэслэгч Алтан Эг Хэрлэн эрүүл мэндийн яамны сайдын тушаалаар олгодог эрүүлийг хамгаалах тэргүүний ажилтнад цол тэмдгээр шагналаа. За тэгээд миний бие болохоор одоо нодлон 2018 онд 7 сард хүний ам аварсан, буунд уртсан тэм хүний ам аварсан гэдгээр эрүүл мэндийн газраас эрүүл мэндийн тэргүүн гэдэг одоо шагналаар одоо шагнагдсандаа маш их баяртай байна. Ухаан нөхцөл байдал болохоор орой 23 цагийн үед маш харанхуй болсон мэс хөдөө хээр тарталсан. Тэгээд тухайн үед ямар нэгэн одоо арга хэмжээ авах тийм эмнэлгийн багж материал байгаагүй. Тэгээд өөрийнхөө гарын дор тэр дойрын хавьд байсан айл малчин айлуудаар орж эмнэлгийн материал цуглуулж өөрөө тийм глюкоз найруулж тийм ээ халуун цай авч глюкоз найруулж тухайн өндөө глюкоз хийж өвчин намдах юм тариагаар хийж тухайн үнийг нийт 9 цагт болсон одоо буунд өртсөн хүнийг оройны 11 өнгөрөөд 12 хүн хүртэл ер нь цусын тогтоо харах хэмжээ авч байсан. Цагдаагийн газрын даргын тушаалаар хугацааны өмнө ахлагч цолоор цагдаагийн ахлагч Эрхэн Баяр, цагдаагийн ахлагч Ган Төмөр, цагдаагийн ахлагч цолоор цагдаагийн дэд ахлагч Бахит Бэг, цагдаагийн дэд ахлагч Санчир, цагдаагийн дэд ахлагч Наранбаатар, цагдаагийн дэд ахлагч Соожил нар шагнагдсан бол хугацааны цагдаагийн ахлагч цолоор цагдаагийн дэд ахлагч Гончиг Сүрэн, цагдаагийн дэд ахлагч цолоор Бат Цингэл, цагдаагийн дэд ахлагч Ням Төгс нарыг шагнасан байна. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Маргаашийн мэдээллээр эргэн уулзлаа. Түр баяртай үзэгчтэй. Хэнтэн аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Нутаг 21 телевизийн орон нутагдах инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 27